Шарилын газрын ойр байгаа айлуудад эрт орой цагт заавал нэг юм болох вий. Хүчит шуухар зах байгаа газрын баруухан талд бяцхан өндөрлөг байх бөгөөд төвөн дээр төмөр хайстай хэсэг булш байдаг билээ. Хүмүүс тэдгээр булшийг казакуудын булш гэдэг юм. Харин газар үнэнд орж айлууд хаа сайгүй буух болсноос хойш тэр булшнууд ч газрын төлөөх тулааны талбар болж эхэлсэн бөгөөд хэд хэдэн айл тэдгээр булшнуудын заримыг нь газартай тэгшлээд хашаа гатгаад авсан аж. Наранбат гэгч ирж тэднээс дутахгүй гээд өнгөрсөн хавар тэнд хашаа хатгасан бөгөөд тэгэхдээ нэг булшийг ховх татан аваад нүхэн дээр нь шахуу гэрээ барьчихсан байна. Гэвч тун удалгүй охин нь учир битүүлгээр нас барсан тул аргагүй эрхэнд тэндээс нүүжээ. Тэднийг яагаад нүүх болсон талаар тэр хавийн хүмүүс янз янзын зүйл ярьдаг ч Наранбатын эгч нь энэ талаар надад доорх зүйлийг ярьсан юм. Манай дүүгийнхэн хоёр хүүхэдтэй айл байсан юм л даа. Гэхдээ өөрийн гэх хашаагүй айлын хашаа хөлслөөд явдаг байсан. Сүүлдээ хүүхдүүд нь ч сургууль соёлд орох болоод байн байн нүүх аргагүй болсон. Нүүх тоолонд нь л хүүхдийн сургууль холдоод эсвэл шилжүүлж таарад их хэцүү байсан л даа. Тиймээс өөрийн гэсэн хашаатай болъё гэж ярих болсон. Гэвч хашаа байшин авах мөнгөгүй болохоор Дэнжийн мянгад байдаг тэр газарт буухаар болсон юм. Урд өмнө нь хүмүүс тэнд шарил байдаг гээд байсан ч газар хувьчлагдсанаас хойш айлууд буучихсан байсан. Тэгээд ийм тийм юм яриагүй болохоор манай дүү тэнд бууя гэж шийдсэн юм. Өөрөө хүнсний зах дээр тэрэг түрдэг, авгай нь хоол хийж зардаг байсан болохоор амихандаа бас ажилдаа ойртож байсан ухаантай. Гэвч буугаад удаачгүй байхад охин нь нас барсан. Гэхдээ бүр зүгээр ч нас бараагүй. Одоо хий үзэгдэл ч гэдэг юм уу? Нэг юманд хорлогдчихсон. Тэр өдөр Наранбатыг таньдаг нэг махны чээнд залуу дүүд маань би налайхын цаахнаас хоёр үхэр авах гэсэн юм. Ханиндаа яваад ирье гэсэн юм билээ. Тэгэхээр нь дүү маань хөлс мөнгийг нь тохироод явхаар болж эхнэр хүүхэддээ хэлээд явсан байсан. Гэтэл шөнө нь эхнэрийг нь унтаж байхад нэг хүн хөнжлийг нь хуу татаад хаячихсан гэсэн. Цочоод өндийгөө тарсан чинь толгойгоо цагаан юмаар боосон цагаан хувцастай хүн орных нь өмнө зогсож байсан гэсэн. Тэгэхээр манай бэр дээрээ шидээд зайлаач гэж хашгиртал нөгөө цагаан хувцастай хүн дээш хөөрөөд гэрийн зүүн талд унтаж байсан охин дээгүүр нь эргэлдэх шиг болоод алга болчихсон гэсэн. Тэднийх тэр үед тоггүй байсан юм билээ л дээ. Тиймээс бэр маань лаа асаагаад охин руугаа очиж харсан чинь зүгээр байх шиг болохоор нь санаа нь амраад тэр чигээрээ лаатайгаа унтчихсан гэсэн. Тэгээд өглөө нь босоод цайгаа чанаж байтал охиных нь биеэр дүүрэн юм туурчихсан, амьсгалж чадахгүй амьтан хэвтэж байсан гэсэн. Тэгэхээр нь сандраад охиноо арайхийн хувцаслаад өрхийн эмнэлэг дээр очисон чинь кор туссан байна. Бушуухан эмнэлэгт хэвтүүл гэсэн юм гэнэ лээ. Үүнийг сонсоод тэр над руу ирсэн юм. Би ч сандраад яваад очтол охиных нь хамаг хөлс цутгачихсан байдгаараа халуураад байж байсан. 44 хүрчихсэн байсан шүү. Хамгийн хачирхалтай нь биеэр нь туурсан зүйл кор биш юм шиг надад санагдаад байсан. Гэхдээ л эмнэлэг бараадуулъя гээд эмнэлэгт хэвтүүлсэн. Тэр өдрийн үдээс хойш Наранбат ч ирсэн. Тэгтэл нь эхнэр нь шөнө болсон явдлыг хэлээд ланд үзүүлье гэсэн. Гэтэл манай дүү уурлаад ер зөвшөөрөөгүй. Тэгээд ч удалгүй охиных нь бие гайгүй болоод эмнэлгээс гарсан юм. Энэ хооронд юу ч болоогүй. Тэгсэн нэг өдөр Наранбат манайд нэлээ халамцуу ирдэг юм байна. Тэгсэн надад их л аминчлан байж. Эгч минь, манай хашаанд нэг юм байх шиг байна. Би эртээ чинь унтаж байгаад гэнэт сэрсэн. Тэгээд дээшээ хараад хэвтэж байсан чинь нүдний үзүүрт нэг юм хөдлөх шиг болсон. Тэгэхээр нь харсан чинь хүүхдүүдийн унтаж байсан орны урд яах аргагүй нэг хүн зогсож байснаа намайг хоолойгоо зассан чинь алга болчихлоо. Та таньдаг мэддэг хүн байвал арга засал хийлгэж өгөөч. Дулан мандад харин хэлж болохгүй шүү. Нүүнэ гээд унана. Бид нар одоо хаана очих вэ гэж хэлсэн. Тэгэхээр нь ламд үзүүллээ. Тэгсэн чинь бушуун үү? Өөр арга байхгүй. Хэзээ шарилын газар гэр барьж байсан бтэ. Тийм газарт угаасаа муу орон зай үүсдэг гэхээс өөр юм хэлсэнгүй. Тэгэхээр нь би нэг удган авгай дээр очисон чинь засал хийж болно. Гэхдээ 200 мянгаас наашгүй дээ хүүхээ гэлээ. Ингээд л яах аргагүй болсон. Нэгэнт өөр буух газар байхгүй, мөнгө төгрөггүй хүмүүс чинь хашааны хэдэн банзаа чирээд хайчих бай дээ. Гэхдээ л эмээлт ч юм уу ямар нэгэн газар нүүсэн бол өдийд охин нь амьд байх байсан л даа. Хамгийн сүүлд тэр хий үзэгдэл үзэгдэхдээ ганцхан охинд нь харагдсан байсан. Охин нь бие нь муу байхдаа ээждээ бас намайг унтаж байсан чинь нэг хүн хөлөөс нь бариад авсан. Би цочоод сэрсэн чинь өрөөс нь нүдгүй хүн орны өмнө инээгээд зогсоод байсан. Би айсандаа дуугарч чадахгүй хөнжлөөрөө толгойгоо битүүлээд хэвтэж байтал. Хөнжил сөхөж хаячхаад дээрээс харж байснаа алга болчихсон ээжээ гэж ярьж байсан юм. 10 настай их хөөрхөн охин байсан даа. Нас барсныхан дараа ламаар зөндөө явсан. Тэгтэл нэг лам та нар хүнд хорлогдож үхсэн хархилтай хүний шарилтай ойрхон байна. Тэр хүн их өш хонзон зангидаж үхснээс танайхыг оролдоод байгаа юм. Хурдан нүү. Өөр хүний амийг ч авна гэсэн. Тиймээс ум хумгүй нүүсэн. Хүнд сэжиг цээр байх хэрэгтэй юм байлаа шүү. Тэгдэггүй бол болохгүй юм билээ. Шарилын газрын ойр байгаад айлуудад эрт орой хэзээ нэгэн цагт заавал нэг юм болох вий. Манай нэг найзынх 70 давхрын шарилын ойролцоо байдаг юм. Гэтэл эртээд оюутан хүүхэд нь хичээлээсээ орой ирж яваад тасгар биетэй нүцгэн хүнтэй таарсан гэнэ лээ. Удалгүй хөөрхий хүнд зодуулаад нас барчихсан. Бас л хий үзэгдэл байсан. Бас нэг хүүхэд нь одоо сэтгэл заслын эмчилгээ хийлгэж байгаа гэсэн юм билээ. Эрдэнэт хотод амьдарч байгаа та бүхэн шинэ газар авахдаа шарилаас холхон л байгаарай даа. Үхэл.